За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Шинээр байгуулагдж байгаа танхим, томилогдож байгаа сайд нарт бас ажлын амжилт хүсье. Тэг зарим нэг асуулт санал байна. Гэхдээ Хөрлөбаатар сайдаас нэг асуулт асуух гэсэн. Ер нь манай татварын бодлого цаашдаа бас өөрчлөгдөх үү? Татварын бодлого маань төсөв бүрдүүлэх, бас бизнесээ дэмжих, хамгаалах юм олон чиглэлтэй гэж боддог. Манай тэр бизнесээ дэмжих чиглэл татварын бодлого маань бас яг гүйцэд ажиллахгүй байгаа юм шиг. Тодорхой яг ямар асуудал ярих гээд байна вэ гэхээр манай татварууд бүгдээрээ яг нэг хэвийн. Жишээ нь одоо гаднаас орж ирж байгаа түүхийдээс авдаг татвар адилхан эцсийн бүтээгдэхүүнээс авдаг татвар адилхан. Гаднаас орж ирж байгаа анхны шатны доогуур технологитой бараа бүтээгдэхүүнээс авдаг, тун төхөөрөмжөөс авдаг татвар адилхан өндөр технологийн бараа бүтээгдэхүүнээс авдаг татвар адилхан. Тэгэхээр энэ бүгдийг татврын орлогоо тэр нийт дүндээ бариад түүхэд орж ороход татвар багтаа, буюу Монголд ажлын байр бий болохыг дэмжсэн. Эцсийн бүтээгдэхүүн орж ороход татвар өндөртөө, төсвийн орлогынхаа дүн бас хэвээр бариад. Энэ чиглэлд ингэж ялгаатай татврын бодлогыг бид нэр татврынхаа орчинд бий болох боломж болцоо байдгүй. Миний санд байгаагаар хитэд улсаас гадагшаа гарч байгаа бараа бүтээгдэхүүн нүүд ногдуулж байгаа татвар нь бараг 30-аад янз байна лээ. Түүхэд гарахыг хитэд улс дэмждэггүй. Өндөр технологийн бараа бүтээгдэхүүн за нөтүүх хиттийн гиттээс гадагшаа гарахад буцаагаад бараг 18% буцаа болголт болгодог. Буюу хиттэд ажлын байр бий болохыг хиттэд улсын татврын бодлого жишээ. Тэр их том мастаа эдийн засаг зохицуулж чадчихад манайх өнөөдөр техник технологи хөгжсөн үед энэ бас их боломжтой биш үү? Энийн дээр бас танаас бас зөвлөлтөх байдлаар санал асууя. Манайд ямар нөхцөл байд? Ингүүл энэний цаана маш олон мянган ажлын байр нэмүү өртөг манай Монгол улсад бий болох эдийн засгийн бодит том хөшүүрэг энэ цан байгаа юм шүү гэж асуулт байна. Хоёр дагаарт нь бас Хөрлөбаатар сайд бид нар бас нэг нутгаас сонгогдсон гишүүдийн хувьд бас тэр Ус аймагт баруун түрүүнд Улаангомд агропарк байгуулна, тэнд нэмэр өртгийн сүлжээнүүд бий болгоно гэдэг энэ төслүүд дээр бас миний хувьд бас бодит санжаасан зүйлсүүд бас их байгаа. Энийн дээр бас цааш ярилцаад дэмжиж хамтран ажиллахад их олон зүйлс бас байна. Хоёр дагаарт нь эрүүл мэндийн сайдд томилогдож байгаа мөнгө сайхан сайдаас бас нэг санал асуулт шиг маань санал байна. Хорт авдрын өвчлөлт гэдэг зүйл Монгол улсад маш өндөр байдаг мөртлөө Ус аймаг улсын дундж маш өндөр байдаг. Энийн дээр бас тэр шалтгаан нөхцөлийг тодруулж онцгойлсон урчлын сэргийлэх болон бусад дараагийн ажлууд дээр бас нэлээд онцгой анхаарч өгөөч гэж бас санал хэлчихэж байгаа. Дараагийнх нь хүнс хөдөө аж ахуйн сайд мэд сайхнаас бас тодорхой нэг асуулт байна. Манай Монгол улсад хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартаа нэг 1200 орчим мянган хүн байдаг баг. Энээс бараг 7-800 мянган хүн хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн салбарт ажилладаг. Тэгэхээр энэ салбарт байгаа тэр тусмаа хөдөө аж ахуйн салбарт байгаа малчит газар тариалгын салбарын орлогын асуудал манай монголчуудын бараг үндсэн асуудал болж хөрж байгаа. Тэгэхээр энэний цаанд нэг бүтэемж баг байгаа шатхан байгаа гэж би бол хөвдө боддог. Та энийн дээр ямар бодол сандалтай байдгийг хэрвээ бүтэемж гэж үзвэл санал нийлвэл бүтэемж дэвшүүлэх чиглэлээр бас ямар ажил авах вэ гэж. Гурав дугаарт нь би Нямбаатар гишүүн тандж нэг нөхрийн хувьд бас нэг үг хэлсэн. Сая 2020 оны 4 сард Нямбаатар намайг сонгуулийн хөөр зөрчиж бараа тарааж яаг гэж улсын хурлын энэ төр дээрээс мэдгэцсэн. Тэгэд өөрөө энийнд шүүхт гомдол гаргаагүй. Бид нэ дараа гомдол гаргаад очиход өөрөө энийнд нутлах баримтаа өгөөгүй. Яг одоо хэрвээ Монгол улсын сонгуулийн хуулиар бол Нямбаатар битүүрийн аль нэгэн сонгуульд дэвшэхгүй байх байсан. Гэтэл битүүр хуулиас суулж байгаа. Гэтэл Нямбаатар гишүүний сонгуулийн хуулийг бид одоо энэ тойрч байгаа арга хэрэгсэл нь Нямбаатар гишүүний хаяг тодорхойгүй гэдэг үндсэллэлээр Тоо сангийн сайдны төсөн чимдэн хөрлөбаатар сайд татврын болгоо асуулт гэсэн. За, цогтгэл гишүүний асуултанд хариулъя. За, 2019 оны 3 дугаар сард бол татврын багц хуулинд бол шинэчлэлт хийсэн. Тэгээ өнгөрсөн хугацаанд татвртай холбоотой гарч ирсэн янз бүрийн одоо асуудлууд түүнээс харжгаад олддоо дэвшилттэй зүйлүүдийг нь баталгаажуулсан. Алдаата эргэлзээ төрүүлэм хоёр янзаар тайлбарлагддаг татвараас зайлсхийж болох боломжуудыг гаргасан тэр бүх зүйлүүдийг нь хааж нэлээд сайжруулсан ийм хууль гаргасан. Тэгээ ерөнхий зарчим нь бол татврын хууль бол их энгийн байгаасаа л гэж үзэж байна. Их олон шатлалтай олон хувь хэмжээтэй болоод ирэхээр за манай одоо зарим одоо хүмүүсүүд бол энийг ашиглаад
хооронд нь шилжүүлээд гүйлгээд давуу байдал үүсгэж яваад яваад байдаг. Тийм учраас энгийн хэрэглэхэд энгийн одоо ойлгомжтой ийм татрын хуулийг бол бий болгохыг зорж энэ өнгөрсөн парламент бол нэлээ ирж хагаад хийсэн. Энэ бол үр дүнгээ өгсөн гэж бид нар бол одоо үзэж байгаа. Тэгээ хэрэгжилтийн явцад бас сайжруулах зүйл байхыг бол үсэхгүй зөвтгөлч шүн. Тэгэхээр энэ дээр бол хамтраад ажиллаад явна гэж бодож байгаа. За дээр нь бас энэ дээр онцлж хэлэхэд бол энэ нэлээд энэ орчин үеийн сүлийн технологи, цахим технологиудыг ашиглаж ер нь татрын байцаагч гисэн тэр гайлын байцаагч нар ч гисэн тэр аж ахуйн нэгжүүдтэй, бизнесүүдтэй, хөв хүмүүстэй уулзаад байдгүй. Одоо ийм орчныг бол бид нар бүрдүүлж ажиллана гэж үзэж байгаа. Одоо ийм баримтын систем, нөт төсөн систем маань нэлээд боловсронгуй болсон явж байгааг бол ер нь та бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр энэ игээ бол одоо бид нар нэлээд бэхжүүлээд харж байгаад бас одоо татрын хуулийг тогтолцоогоо бид нар ер нь яаж оновчтой болох вэ гэдгийг бол ер нь аль хоор одоо татрын хууль доктортой байх нь бол аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдэд бол сайн зүйлээ гэж бид нар үзэж байгаа. За агропарк хувьд бол манай намын бүрийн хөдөлгөлт байгаа. Та бас сонгуулийн сурчлагын үеэр ирж явсан байгаах. Тэгэхээр одоо хоёулаа за дээр нь жаж сэрэн гишүүн байна. Бид нар одоо усан ангийн ард иргэдийг төрдөө төлөөлж байгаа хувьд бол энэ чиглэлийн ажлуудыг хамтраа хийх ёстой гэж одоо зарчмын хувьд бол үзэж байгаа. Дотоодын зах зээлийг хамгаалах асуудал яриад байгаа шиг байна. Татварын бодлого гайлын татвар яриад байгаа шиг. За санаа. За одоо эрхэм гишүүн Нямагийн инх болт